За сайн байцгаана. Ингээд ногоон алт малын эрүүл мэндийн төсөл болон бэлчээр ашигтын нэгдсэн холбоотой хамтран хэрэгжүүлж байгаа хадгалан зээлийн хошоодыг дэмжих буюу хошооны бүрэлдэхүүн хэсгээс хэрэгжүүлдэг төслийн хүрээнд хошооны зөвлөх багш ба санхүү хошоо хариуц ажилтан төслийн ажилтан тэлнэ бид хоёр ингээд энэ удаагийн онлайн хичээлүүдийг 20 оныхоо онлайн хичээлүүдийн цуглуулыг эхлүүлж байна. За тэгээд одоо энэ төслийн хүрээнд яг ямар хошоодыг дэмжих вэ? Мөн юугаар дэмжих вэ гэдэг нийтлэг асуултууд гарч байгаа. Үүнд бид хоёр чадах хязгаар хариулт өгөх гэж байна. За тэгэхээр хамгийн гол юм бол юу гэхтэйгэн зэрэг нь яагаад одоо юу дэмжлэг үзүүлэх гээд байгаа юм бэ гэж. Тэгээд малчдын байгууллагуудын бие даасан байдлыг бэхжүүлэх, гишүүн малчдын амжиргааны төвшинг дэвшүүлэх, гишүүдтэй тулгуурласан тийм орон нутгийн хөгжлийн анхаарч нэгжийг бүрдүүлэх, тэднийг дэмжих зорилгоор бол гол нь одоо бэлчээр ашиглагчдын холбооны дэргэдэх хадгалан зээлийн хошооны үйл ажиллагааг тогтоожуулах зорилгоор энэ төслөөс бол Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбоогоор дамжуулан дэмжлэг үзүүлэх ийм чиглэл барьж бичиж байна. За өөр нэг бас хүмүүсийн асууж байгаа асуулт байна. Энэ ямар хошоод хамрагдах вэ гэдэг. За тэгэхээр юу гэхээр төслийн хүрээнд өмнөх үе шатуудад нугаалт төслийн хүрээнд өмнөх үе шатуудад баахын хажууд болон спахын дэргэд ийм дундын сангууд байгуулагдсан. Энэ дундын сангууд маань үйл ажиллагааныхаа явцад бол томорч өргөжөөд хөгжлийнхаа дараагийн шатанд орох, хуулийн нарийн зохицуулалтанд орох ийм шаардлага бүрдсэн. За тэгэхээр бид нар бол ер нь дундын санд түшгэлсэн малчдын хадгалан зээлийн хошоог дэмжиж ажиллана гэж ойлгох зүйтэй. Гол бас өшөө юм бол энэ дундын сангаас хадгалан зээлийн хошоонд шилжихэд хамгийн гол энэ хадгалан зээлийн хошоо гэдэг бол Монгол хэдийгээр шин залуу үзэгдэл, шин залуу үйл ажиллагаа эдгээр хүмүүсүүдэд бол хөлдөөрн тогтоох, тэгээд энэ цаашдаа одоо тогтвортой үйл ажиллагаа явуулах энэ зүйлд бол ямар ч байсан 2-3 жилийн уурахгүй одоо туслалцаа дэмжлэг хэрэгтэй байгаа. Тэрүүн дээр үндэслэж энэ зүйлийг хийж байна. За төслөөс үзүүлэх дэмжлэг маань бол үндсэн ер нь бол 3 хэсэгт хуваагдаж байгаа. За эхнийх нь бол тэр сургалт, зөвлөгөө, арга зүй, дэмжлэг, бизнес төлөвлөгөө боловсруулах, анхны тусгай зөвшөөрлөө хошоогоо үүсгэн байгуулах гэдэг нэг хэсэг. Хоёрт нь бол техникийн тусалцаа дэмжлэг байгаа. Гуравт нь бол санхүүгийн их усыг бүрдүүлэх, тогтворчход шаардлагатай ихний их усруудыг бүрдүүлэх тусалцаа үзүүлэх юм аа. За тэгэхээр бид нар төслийн зүгээс нэгдсэн холбоотой хамтран нэгдсэн холбоон дээр 2 журам баталсан. Эхний журам бол хадгалан зээлийн хошоод дэмжлэг үзүүлэх журмаа гэдэг. За журам дээр ямар хошоодыг дэмжих, яаж дэмжих үгээ тодорхой байж байгаа шаардлагатай бол та бүхэн нэгдсэн холбооны сайтнаас болон багштай болон надтай холбогдоод энэ журмуудыг авч болно. Мөн энэ хичээлээр бас танилцж болно. За хоёр дахь журам бол юу гэхээр дундын санг хадгалан зээлийн хошоо руу шилжүүлэх үйлдэх журам байгаа. За тэгээд журам дээр бол одоо 3 төрлөөр дэмжинэ гэсэн эхний сургалт арга зүйн зөвлөгөө өгөх дэмжлэг маань үндсэндээ дотор нь бол яг 10 ангилж байгаа яг хэрэгжүүлж болох ажлаар нь бол 10 ангилж байгаа. За мэдээж спах болон аймгийн төвшөнд, сумын төвшөнд анхны таниулах сургалт өгөх, мэдээлэл өгөх гэдгийг бол аймгийн нэгтлэнгууд болон хошооны багш хариуцсан мэдээллүүдийг байнга өгч яваа. За яг үүсгэн байгуулах болон 2 дугаар шатны сургалт гэж нэрлэж байгаа. Энийг бол тухайн сумын хошоо байгуулахад бэлэн боллоо гэж үздсэн тохиолдолд энэ чинь өдөр хоногоо товлоод 2 өдрийн сургалтыг хийнэ. Сургалт маань эхний өдөр нь бол энэ
санхүүгийн одоо бие даасан байдал, санхүүгийн эрхчлөөнд хэрхэн хүрэх юм, энүүнийг ямар одоо тий байгуулгаар тий байгуулга болж одоо хөгжүүл болох юм бэ гэдэг одоо танин мэдхүй тий зохион байгуулах юм сургалтаа хийдэг. За хоёр дахь өдөр нь болох зохион зэрэг бид нар чинь үнэхээр энэ зүйлийг бол хийж чадах юм байна. Ийм зүйлийг хийх биднэрт хэрэгцээ байна. Бид нар энэ зүйлийг хийснээрээ бид нар бол санхүүгийн эрхчлөөнд хүрнэ гэсэн 20-оос доош хүнтэй анхан шатны үүсгэн байгуулах хуралдааны үйл ажиллагаа зохион байгуулад тэгээд тэр үйл ажиллагааг нь зохион байгуулах. Тэгээд энэ хуралдааны үйл ажиллагаагаар бол хоёр л юм гол юм хийдэг. Нэгдүгээрт нь бол тэр бид нар энэнийг байгуулах уу, яах вэ гэдэг асуудал. Нөгөө нэг асуудал нь бид нар ямар дүрмээр ажиллах юм бэ гэдэг зүйлээ баталдаг. Тэгээд энэ дүрмийнхээ хүрээнд бол тэргүүлэгчдийн зөвлөл, хяналтын зөвлөө байгуулдаг ийм л үүсгэн байгуулах хурлын ажиллагаа. За тэгэхээр яг 2 дугаар төвчний буюу байгуулах сургалт маань 2 өдөр болох нь 2 өдрийн эхний өдөр бол онлайн, 2 дахь өдөр нь практикийн дадлаг ажил гэсэн үг бай. За үүний дараа тэргүүлэгчдийн зөвлөл болон гүйцэтгэх алба сонгогдсон тохиолдолд тэргүүлэгчдийн зөвлөлтөйг хамтраад бодлогын бичиг баримтууд боловсруулна, мөн бизнес төлөвлөгөөн дээр дахиж нарийжилдаг. Тийм ажилладаг. За энэ дээр бид нар бас өөрсдийнхөө төвшөнд боловсруулсан гарын авлага мэдээлэлээр хангаж байгаа. Гэхдээ тухайн сум орон нутаг өөр онцлогтой учраас тухайн онцлогтой тохируулаад тэр бизнес төлөвлөгөө өөрөөсөө бас давуу тал сул талаа дурдж нэг өөрийнхөө онцлог тохируулж хийх хэрэгтэй баа. За үүнээс гадна мэдээ шинээр хэлж байгаа хошоонд зардал мөнгө эхний хуримтлаа цуглуулсан хуримтлал хувь нийлүүлс өөрийнхнөөс зардал мөнгө гаргаад өгч болохгүй учраас бид нар энэ хошоо эхлэхэд гардаг тусгай зөвшөөрлийн зардал, тэмдэгтийн хураамжийн зардал, үндэсний холбоонд гишүүнээр эсэх зардал, ялгуурсын бүртгүүлэх зардал, хамаг тэмдэг авах зардал, гэрчилгээний үн натратаар батлуулах гэдэг бас овоо хөргөн зарлууд гарч байгаа. Энэ дээр нь бид нэр бас оролцоотойгоор тусалцаа үзүүлж байгаа. За энэ бол нэг удаадаа олгогддог, анх эхлээд үүсгэн байгуулахад олгогддог зардал юм аа. За үүний дараа бол хуваарьт дунд агсын түвшний буюу яг сонгогдсон албан тушаалтнуудыг Бакуугийн сургалтанд бид нэр хамруулж байгаа. За ямар ч байсан багтаа 5 хүн хамруулахад, нэг хөшөөс 5 хүн хамруулахад төлөвлөгөөнд тусгасан байж байгаа. Тэгээ Бакуу гэж яриад байхаар хүмүүсүүд бас зарим хүмүүсүүд ойлгохгүй байж байдаг. Монголын хадгалан зээлийн холбоо оршуудын үндэсний холбоо гэдгийг хэрэгэлдэг. Ер нь бол Бакуу, Бакуу гэдэг 3 төвшөнд яригддаг. Ер нь энэ зүгээр тодруулаад хэрэгэд Бакуу гэж байгаа нь бол дэлхийн хадгалан зээлийн оршуудын холбоо. Тэгээ Аку гэдэг нь бол Азийн хадгалан зээлийн оршуудын холбоо. Тэгээ Бакуу гэж хэлж байгаа Монголын хадгалан зээлийн үндэсний холбоо гэдэг ийм юм. Тэгээд одоо олон улсын нэршлэр хүмүүсүүдийн ярьдгаар одоо ерөөсөө Бакуу гэж ярьдаг болоод байгаа юм аа. За Бакуугаас 5 төрлийн сургалт зохион байгуулж байгаа. Нэгт нь тэргүүлэгчдийн зөвлөх, хоёрт нь хяналтын зөвлөл, гуравт нь гүйцэтгэх алба, дөрөвт нь зээлийн хорооны, болон зээлийн мэрэгчлэлтний сургалт гэж байгаа. Тавт нь эрхлэн бодох бүртгэл буюу бүртгэлийн сургалт хийгдэж байгаа. За ямар ч байсан энэ сургалтанд 5 хүнийг ямар ч гэсэн тухайн сургалт тус бүрдэн суулгаж энэ санхүүгийн зохицуулах хорооноос өөх хамтарч хийдэг энэ сертификаттай сургалтанд суулгаж сертификат авах зорж байгаа маа. За яагаад заавал энэ сертификаттай байх ёстой гэхээр бас удирдах албан тушаалтны тавигдах шаардлага дээр бас энэ сургалтанд хамрагдсан байх ёстой гэдэг зүйл заалт яваад байгаа. Тийм. Монголын санхүүгийн зохицуулах хорооноос гаргасан журам 9 бол үндэсний одоо тий байгууллагаасаа заавал одоо тэдгээр хүмүүсүүд сургалтанд сууж сертификатаар мэргэжлийн талаараа сертификатаар баталгаажсан байх ёстой. Тэсн тэнд дадлагдсан байх ёстой гэдэг зүйл байна. За үүнээс гадна бол бид бас энэ дотоод гадаадын туршлага судалж аялалд бас хамруулахыг маш их зорж байгаа. За дотоод аялалд бол өнгөрсөн 18 онд бол баян үлгээд
19 онд ховдод гэх мэтчлэн дотоод туршлага судалгаа аяллуудыг маш аймаг болгоноос багадаа 5-аас 10 хүнийг оролцуулсан. За энэ жил одоо бас Макутагийн хамтраад өөр бусад бүсийн аймагуудын туршлага судалгаа аялал хамруулахаар зорж байна. За мөн үүнээс гадна гадаад туршлага судалгаа аяллыг 2 дахь жилдээ бас ажилтаа зохион байгуулсан. Үүнд тодорхой хэмжээний бас амжилттай хошоогоо удирдах байгаа тодорхой шалгуур үзүүлэлтийн дагуу амжилт гаргасан хошооноос төлөөллөг оролцуулж байгаа болно. За энд нөгөө нэг туршлага судлах гэдэг энэ хүмүүсүүд бол ийм шин тутам байгуулагдаж байгаа энэ хоршоод энэ зүйл бол ерөөсөө ахагчийн зарчмаар гэж хэлдэг. Одоо бид нар яагаад гэвэл энд хамгийн гол юм бол одоо эхлээд амжилтанд хүрсэн нөгөө тодорхой хэмжээний төвшөнд очсон хүмүүсүүд нь босод хүмүүсүүдтэй өөрийнхөө явж ирсэн замыг өмнөд байсан тулгымцсан асуудлаа хэрхэн шийдэж ирснээс ийг одоо газар дээр нь үздэг. Энэгээр их байдаг. Нөгөө жор үдсэн ламаас зовлон үдсэн чугууц гэдэг шиг тийм айгүй их сайн зүйл болж өгдөг. Одоо бол энэс өмнө 2018 онд бол манай Баяуулгын аймгийн Цэнгэлийн хоршоонд орвол хүмүүсүүд их очиж тэ эндээс үдсэн сүүлийн одоо үед бол одоо Ховд аймгийн ийм бас дөрвөн сүмийн мөнхийн буюу хөөж дөр үзэж байна. За манай Баян хонгор аймгийн нөгөө дөрвөн богдын буйнда Баян хонгорыг очиж одоо эндээс туршлага юм яаж байдаг. Тэд нар бол бас илүү их практик талаас нь илүү их тэ орон нутгийн зохион байгуулах талаас нь их сайн зөвлөгөө өгч байгаа. За тэгээд бол одоо энэ орчин үеийн техник технологи өндөр хөгжсөн энэ нөхцөлд одоо бүх газруудад бид нар энэ онлайн сургалтыг явуулах, онлайнаар зөвлөгөө, онлайнаар асуултанд нь хариулах ийм төрлийн зүйлүүд явуулж байна. Энэ удаагийн энэ явж байгаа ч гэсэн бол бас онлайнаар та бүхэн төргөн энэ юмыг эргүүлээд хүмүүсүүд үзэх тий арга бий боломж нь бүрддэг юм аа. За өнгөрсөн 2019 онд бол за хошооны зөвлөх багштай хамтраад нийтдээ онлайн сургалтын мэдээлэл өгөх, арга зүйн зөвлөгөө өгөх 10 цуврал дугаар юм жисэн гаргаж нийтлсэн байгаа. За энэ дугаарын доор зарим нэг хүмүүс сонирхсан асуулт, тусламж хүссэн асуултанд бол бид нэр хариулаад мэдээлэл нөгөөд явж байгаа. За тэгэхээр манай бид нар бас хадгалан зэлийн хошоод 8 имбах гэсэн Facebook групп нээсэн байгаа. Энэ групптэй зарим хошоод манай мэдгүй чадахгүй шаардлагатай мэдээллүүдэл авуулж асууж байгаа утсаар бас холбогдож байгаа. Гэхдээ аль болох онлайнаар асуулт асуугаад явбал өөр нэгэн бас нэгэн мэдгүй хошооны гишүүн ч юм уу мэрэгчлэлтнүүд нь тэр мэдээлэл чинь давхар хараад явах үр дүнтэй утсаар тайлбарлахаар зөвхөн тухайн үндэл мэдээлэл өчтөг. Тийм учраас аль болох онлайнаар бид нэр зөвлөгөө тусламжаа хэлж явах сонирхолтой байгаа. За техникийн тусалцааны хувьд бол 4 төрлийн техникийн тусалцаа үзүүлж байгаа. Тэгээ та бүхэн энэ одоо слайднаас харж байгаа. Ялангуяа техникийн тусламж, хангамж, програм хангамж, санхүүгийн одоо стандартад ийм хэвлэмэл баримт бичгүүд, тэгээ гарын авалга материал гэсэн ийм 4 төрлийн зүйлүүд байж байгаа. Тэгээд шин тутам хөгжиж байгаа энэ хоршоодын хувьд бол одоо маш их чухал нэмэр ханд болж явж байгаа. За тэгээд мөн тэр аудит жил болгон хатгалан зэлийн хоршоод маань аудитд орох ёстой. 4 сарын 1-ээс өмнө бүгшүүдийн хурлын үеэр аудитын тайланг танилцуулж явах ёстой. Тэгэхээр ямар ч байсан эхний 3 жилд бол энэ аудитын тайлан гарах зардал дээр бид тодорхой хэмжээгээр тусалцаа үзүүлье гэдэг төлөвлөгөөтэй явж байгаа. Тэгвэл мэдээж жил их тусам шатлалтай энэ оролцооны хувь нь төслөөс оруулах нь буураад хошооны өөрөөр гарах хувь нь бол өсөд явна. Яагаад гэвэл энэ бол хошоо өөрөө чадчихж байгаа юм бас нэг л байх хэвээр. За тэгээд техникийн тусалцаа хангамжийг бас бид нэр олгохдоо тодорхой шалгуур шат хангасан үзүүлэлт хангаснаар ингээд шатараалтаа олгож явж байгаа. За дөнгөж хошоогоо байгуулад тусгай зөвшөөрлөө авчингуудаа үйл ажиллагаа эхлэхгүй байж ижил бүх тоног төхөөрөмж юмнуудаа аавна гэсэн бас ойлголт байхгүй.
эхний ээлжинд бид нэр шаардлагатай принтер, компьютер, хяналтын камерын өгчин, тэгээд хаягийн тавиад өгнө. Ингээд дараагийн болцол нөхцлүүдийг хангаад явсны дараагаар бусад мэдээллүүдийнхнүүдээ ингээд аваад явдаг ийм учиртай маа. За энэ програм хангамж дээр нэг юм тодруулж бас тодтогч хэлэхгүй болохгүй. Програм хангамжийг бол энэ интерактив гэдэг компани Spinel 3 гэж Spinel гэж 6 гэсэн версны програм байж байгаа. Энэ програмыг бол компьютер манахаас хүлээж аваад тэр компанид захиалга өгөөд нэг тодорхой нэг өдөр товлоод ингэж очиж суулгуулнаа. Тэрнээс манай төслөөс бол тэр програмыг суулгасан бол компьютер өгөхгүй гэдгийг ойлгоорой. Яагаад гэвэл тэр програмыг суулгахад, үлдэгдэл оруулахад танай хошооны мэдээлэл, гишүүдийн мэдээлэл гээд бас нууцтай хамааралтай, тохиргоо, нууц үгүйсэх, пассворд оруулах гээд маш олон зүйл байдаг учраас зөвхөн хошооны аль болох нэгтлэн бодог ч юм уу, зээл эзэнс ч юм уу тэр гүйцэтгэх албаныхын хүмүүс нь очиж суулгуулвал илүү зохимжтой. За тэгээ гарын авлага материалуудыг бол анх үүсгэн байгуулах хурал хийх үед бол сургагч багшийн зүгээс болон энэ макуугаас бэлтгэсэн эмэгтэйлүүдийг бол бид нэр өгч байгаа. За цаашид бол аль болох цаасан хэлбэрээр биш цахим хэлбэрээр та бүхэн түгээхийг зорж байгаа. За тэгээд гурав дахь нь бол санхүүгийн дэмжлэг тусалцаа гэдэг. За санхүүгийн дэмжлэг тусалцаа дээр бид бусад төсөл хөтөлбөрүүдэд хамтарч болон нэгдсэн холбоо өөрсдийн их усрөөс болон бусад төсөл хөтөлбөрүүдийн их усруудаас энэ таныг дэмжих үүднээс бага хүүтэй тодорхой хугацаа, гишүүдийн тоо, хувийн нийт хөрөнгөөс хамаарсан үзүүлэлтээр бид нар зээл олох их усрээр хангахыг бол зорж байгаа. За энэ нь болзол шалгууртай. Тэгэхдээ энэний дэлгэрэнгүй бол шалгуураа хангасан хошоодд нь илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. За тэгэхээр та тэрэндээ танилцахын тулд энэ журмыг авч танилцаарай. За ямар ч байсан ихний ээлжинд энэ товч мэдээлэл ийм хүрхийг төрлөө. За баярлалаа. Тэгээд та бүхэнд одоо шинээр хошоо байгуулагдсан, байгуулах гэж байгаа хүмүүсүүдэд бас их зохисны одоо мэдээлэл хүрсэн гэж бодож байна. Та бүхэнд ажлын амжилт, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За